SG Necker компани нь 2018 оноос Монгол улсад анх удаа бүх төрлийн гал унтраагууруудыг үйлдвэрлэж эхлээд байна. Манай үйлдвэр нь орчин үеийн Европ стандартын шаардлага хангасан 30-аад нэр төрлийн тоног төхөөрөмж дээр хоногт 400-аас 500 ширхэг гал унтраагуур үйлдвэрлэх хүчин чадалтай. За, гал унтраагуурын эх бие маань бол 1.2-оос 1.5 мм-ийн зузаантай төмөрөөр хийгддэг. А олон улсын стандартад бол 5.5 мегапаскалд эх бие задрахыг зөвшөөрдөг. За, манай бүтээгдэхүүн маань болохоор одоо 8-аас 10 мегапаскалд одоо задарч байгаа нь 80-аас 100% илүү бат бөх байгааг харуулж байгаа юм аа. За, манай гал унтраах нь унадаг бодис маань галын агаараас маш сайн тусгаарлах чадвартай байгаа. А манай унадаг бодисын манай агуулмж 50% нь фосфат амон, 25% нь сульфат аммоноос бүрддэг байгаа. Байгальд ээлтэй, хөдөө аж ахуйд бордоонд ашигладаг эко бүтээгдэхүүн байгаа юм аа. За, манай гал унтраагуурын авхлага маань Евро стандартын чанарын шаардлага хангасан гуулин эх биетэй, хором бүрхүүлэлттэй, даралтаас хамгаалах клапантай, резин жиргэвч маань материал EPDM буюу химийн бодис тэсвэртэй, халуун тэсвэртэй, урт хугацаанд ашиглах боломжтой юм аа. Автомат гал унтраагуурын хавхлаганы маань дулааны түгжээ Герман улсад үйлдвэрлэсэн нэмэх 68, нэмэх 93, нэмэх 148 градусд хүний оролцоогоор автоматар ажиллана. Зөөврийн 4, 6, 9, 12 кг-ын гал унтраагуурыг Монгол улсын MNS 6413 2013, олон улсын ISO 7165 2017 стандартаар хөдөлгөөнд тэргэнцэртэй 25, 35, 50 кг-ын гал унтраагуурыг Оросын Холбооны улсын ГОСТ R 51017 2009 стандартаар автомат 3-аас 10 кг-ын гал унтраагууруудыг Оросын Холбооны улсын ГОСТ R 53286 2009 стандартуудын дагуу тус тус үйлдвэрлэн Монгол улсынхаа дотоод хэрэгцээг бүрэн хангах зорилт тавин ажиллаж байна. Цаашдаа бид нэр төрлөө олшруулан хийн, усан мананцрын, химийн хөөсөн зэрэг бүх төрлийн гал унтраагуурууд, гал унтраах иж бүрэн системүүдийг холбогдох норм стандартын дагуу Монгол хүний ур ухааныг шингээсэн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр төлөвлөн ажиллаж байна.